Бид нар заяа үнэгүй яаж Jay Park үзэх вэ гэдэг бичлэг шүү. Фестивалийн сургуулийн төгсөө ирэх юм болдог вэ? Үеийн мэдээ хүсвэл та бидэнтэй хамт байгаарай. YouTube байсан. Аа. 20 мянган хүнтэй шоуж чинь. Аа, чаннаби. Хэрвээ Монгол J Park очсон байх юм бол бид тэд явуулсан шүү. За бид нар одоо энэ тест хийгээд Чомбог юу дээр тест хийгээ заяа. Тест хийгээд гоё явна шууд Монгол явуулаа. Аа. За сайн байцгаана уу? Өнөөдрөөс сургуулийн фестивал Чомбог их сургуулийн Чомбог үндэсний их сургуулийн фестивалийн влог эхлэж байна. Тэр нь юу гэдэг вэ гэхээр ингээд Солонгосын их сургуулиуд жилд нэг удаа, нэг юм уу хоёр удаа ингээд баяраа хийдэг. Тэгээ 3 хоног үргэлжилдэг. Хамтлаг дуучид ирнэ. Эхний өнөөдөр эхний өдөр нь болж байна. Эхний өдөр нь 3 дахь өдөр нь J Park. Хоёр дахь өдөр нь FT Island BB. Өнөөдрийг санахгүй байна, юу байлаа? Тийм байна. Тэгээд одоо бид хоёр гэрээсээ гараад алхаж байна. За тэнд уулзацгаая. Үгүй влог ийн өө. Влог ийн. Одоо ингээ миний outfit-ийг харуулъя. Day one outfit. За ямар юм? Хараа. Боломжийн шүү. Орой жоох сэрүүхэн ингээд ийм палаж ахгүй юу? Орой сэрүүхэн байгаа учраас тэгээ ер нь jacket өмссөн. Jacket байхгүй юу? Тэгээд this is the point. Миний өнөөдрийн outfit-ийн point. Юу ч багтдаггүй юм аа шоолоод ирнэ. Уруул өмлөгч тэгээд машины дэлгүүр. Түрүү жил авч байсан. Тэгээ юм байна. Тэгээд цүнхэн маань утас маань багтахгүй. Утсаа кармандаа, камера кармандаа. За тэгээд тийм байна. Настай хамт гоё Чомбог үндэсний их сургуулийн Чомбог National University-ийн фестивал руу хамт явцгаая. Хүнтэй жам. За day one. За. За. Чомбогийн фестивалийн сургуулийн төгсөө ирэх юм болдог вэ? Үеийн мэдээ хүсвэл та бидэнтэй хамт байгаарай. YouTube байсан. Аа. Альскол Instagram. За бид хоёр нөгөө энийг day one-ийнхаа outfit-ийг ер нь хэлсэн байгаа. Yes. Хэлэхгүй яасан юм. Аа. Мажагийн day one outfit-ийн зүгээр man to man өмссөн байна. Джинс өмссөн байна. Пүүз өмссөн. Пүүзтэй. Зүгээр байна. Тэр ч олон жил өмсөж байна даа. Одоо түгжээгээ үзнэ гэж догдлол гарч ирсэн ээ. Өнөөдөр хэн ирэхийг мэддэггүй нас хэн нь ч мэддэггүй нас. Өнөөдөр яг юу байх Оргил хүн байхгүй тий. Нөгөө чиний яриад байсан тэр рок тийзэр. Тэр чинь хоёр дахь өдөр нь байна. А тийм. FT Island чинь хоёр дахь өдөр нь маргааш. Хамтлаг уу? Аха. Тэр чинь бас андаа Тэр чинь алдартай. Намайг анх ирж байхад 14 13 онд ирж байхад яг алдартай байсан. Одоо миний Албан дуусах байсан. Би байгаа. Тэгээд тэр long shot байгаа. Тэгээд Long shot чинь хамгийн сүүлийн үе тий. А тийм. Би чинь маргааш long shot юм уу long shot юм уу? Long shot, long shot. Long shot юм. Long shot лах. Маргааш болохоор BB long shot биш ээ. FT Яг үзнэ гэж бодлоо. Би Тийм ээ. Напан Ян гэдэг байна. Бичин Ян. Бичин Ян. Напан Ян, бичин Ян. Тэгээд тав дахь өдөр бол бүр гал гал. Эртээ эртхэн ирээд байр майраа авахгүй. Тэрийг яг дуу мууг сураад байгаа шүү дээ. Тэр чинь одоо юу гэлээ? Хэний Moonwalking like Michael Jackson гэдэг дээ. Аа яа за. Тэр long shot. Аа тийм үү. Тийм. Бас хөөрхөн хөөрхөн дуу. Баахан буцаа байна. Тэгээ одоо өнөөдөр бол ямар байдлыг та хэдэд яаж Солонгосын залуус сургуулийнхаа баярыг тэмдэглэж шоуддгийг ерөнхийдөө бичлэгээр харуулъя. Тийм. Би бол тэр сая маяас очсон юм байна. Сая Монгол очоогүй хаа. Тэр нөгөө оюутлаа тэр очиж бүжиж байгаа юм шиг юм. Оюутлаа оюутлаа. Үгүй ээ. А тэр худлаа харцсан уу? AI л ах тэгвэл очсон бол AI л ах. Одоо хэнтэй уулзах нь Маскад. Бид гоё пицца мицца хамаг юм ингээ манай сургуулийн ингээ залуусыг энэ нэг ингээ өнгөрөөч эднэрийг за өнгөрөөч. Араас нь. Эд нар ингээл энэ араа хоол моол хэдэн юу баахан chicken пицца эднэр ингээд авцсан сургууль руу төгсөж байгаа. Сургууль дотор одоо ингээ оронгуут бид нар чи одоо баруун хаалгаар нь орох гэж байгаа юм байна. Яг хоосон байгаа. Юм багтдээ шүү. Baby. Миний одоо ингээд чигап хийгээд бараг дүүрэхээр байсан. Чигап ч орохгүй. Энэ харж байна уу? Ийм сүйх байна. Хүний амьдралаас нэг их мэрэггүй л нэгтэй нас арай тэнднэ. Энэ чинь нэг цүнхэндээ гол биш гэж зүгээр аксессуар байхгүй юу? Өнөөдөр эхний өдөр нээх биш байхаа. Мэд дууч ингээд цагдаа нар ингээд хамгаалтанд гарсан байна. Намайг хамгаалах гээд, биднийг хамгаалах гээд. Энүүгээр ингээд ижаан хийгээд эндээс идэж уух юм аваад такси аваад орох юм байна. Ямар ч байсан ингээд энэ дээр ингэж бүртгүүлээд. Энэ овоо барьсан юм байна. 그다음에 이제 하고 싶은 게임 먼저 들어가시면 되세요. 네. 아마 이쪽이 짧아서 이렇게 해서 하시면 됩니다. 준비, 준비. 파이팅! Арай цэг цэнхрийг л барих ёстой шүү дээ. Сайн байсан. Гоё байсан. 어, 두 개? 두 개, 나 Тэр царай нь юу? 잘했어. За одоо энд биш үү? 이거 뭔데? 오. Ингэж юу яах юм биш. 저 이거 아무나 해도 돼요? 아, 네. 컴퓨터 어디 있어요? 왜냐면 바닥 움직이기 때문에. нүдэмсийг хажууд тийш шааж. Нүдэмсийг хажууд тийш шааж. За одоо энэ нүгээр энэ дотор болохоор ороод хүмүүс пиво ууж байгаа газрууд нь энд байна. Цаад хэсэгт нь болохоор яг том хөл бөмбөгийн талбай дээр хамтлаг дуучид ирсэн байгаа. Одоо тийшээгээ явж үзцгээе. 세 명의 순간 저희 경험 그리고 심사위원분들의 점수와 합산해서 Энэ эхний өдрийнх нь энэ нэг залуу Чан Ки Ха гээд Kiss of Life гээд нэг охидын хамтлаг юм байна. Одоо удахгүй ирэх юм байна. Одоо ингээд Ваа, 이거 аймар гоё нэг саксофончин гарч ирэхээр нь бид энүүгээр жоохон идэж уух юм эргүүлье гэж бодоод хүрээд ирлээ. За юу вэ? Beef stick. 어, 꼬치 beef stick 맛있는 것 같은데? Энэ болохоор 꼬치 жорлог юм байна. Өөр гоё юм юу байна? Энд яг оочирлоод байна. Аа, ice cream инээ. Чи дахиад орж. Харин идчихээд яагаад гэж юм бол? Идэх юм чинь оруулахгүй мó те? Аха, юм ийм аваад юм аваад уусан чинь талбай руугаа оруулахгүй. Тэгээ ууж идэх газар нь заавал оочирлож байж хамаг юмнуудаа үзүүлж байж орох юм байна. Тэр нь аймар урт оочиртой байгаад тэг ингээд тойроод ямар ч нэг газар.. Cheers, cheers. 아무 말 하지 말아줘. I don't think I would be crying say my name. I don't think I could not be more funny more and more. It's too much emotions overcome. Stay away from me like a burning. Би өнөөдөр бак задалж байна. Хана, 둘, 셋. Open to keep. Open to keep. Яасан бэ? Надад байдаг. Мяа гэсэн үг үү? Энэ нь ягаан юм уу улаан байсан гэсэн үг байхгүй юу? За, өнөөдөр Чамбагдэ чүкжээний хоёр дахь өдөр гадаа хүйтэн болчлоо, ийм аим бороо орох юм шиг юм үүлтэй. Аймар хав харах үүлтэй. Гэрээс гараад <clears throat> алхаж байна. Зузаан өнөөдрийн outfit малгай өмсөөд, Kate Converse өмсөөд, ийм цамц өмсөөд үүргэвч үүрчлээ. Оюутан цагаа дурсаад. Гэхдээ би одоо ч энэ жил яг сүүлийн удаа оюутан байгаа жил маань л та. За, day 2. Day 2. Юу вэ, guys? Аа. Day 2. Ой, зарим хүмүүсийн day 1 шүү. Тэгсэн чинь манай найз day 1 өөрөө өчигдөр ирээгүй. Шатсан байж. Өчигдөр өөрөө ганцаараа чүгжээ тэмдэглэсэн юм шиг. Караоке өөрөө чүгжээ гэдэг тэмдэглээ шиг. Үгүй, андаа. Явж байна. Би нэхэлсэн тийм дуулаад шиг л байна. Гүйлээ. Watch me dance, watch me sing. 다시 널 잡히지 마 그때 보게 되는 걸. 아주 그냥 나쁜 년, 나쁜 년, 아주 그냥 나쁜 년. 다시 널 잡히지 마 다시 보게 되는 거야 미친년. 감사합니다. 비비였습니다. 사진 사진. За, би биг үзээ. Одоо. Өөрсдөө юм. Бороо ороод байна Тэр гадаа. хүмүүс ч одоо Би нөгөө FT Island сүүлийн дууч нар ирнэ гэсэн чинь тэрийг үзэх гээд хүлээгээд ингээ хүмүүс ингээ аймар багассан. Тэгээ ингээ тэрүүгээр аймар их яг энэ хэсгээр нь түрүү миний байсан хэсгээр ийм бага болцсон. Тэгээ ингээ бороо аймар ороод байна. 가볼게요. Тэгээ одоо нөгөө нэг амьд хөгжмийн хамтлаг болохоор хамаг юмаа бэлдээд байгаа юм байна л та. 여러분 뛰지 마세요. 여러분 뛰지 마십시오. 뛰지 마십시오. 천천히, 천천히, За, яг 천천히, гол хэсэг рүү нь орж байна. 천천히. 자, 천천히 들어오시고 준비가 되면 사랑 잊혀지는 내 더딘 사랑 늘 나에게만 늘 모진 사랑 나 혼자 앓고 있었다. 이렇게. Дуусаад бага багаар ингээ хүмүүс гараад бид нар сая бүр тэр дотор байсан. Ингээ нэг нэгээр нь задлаад гаргаж чинь ингээ. 들어오세요. 들어오세요. Хоёр дахь өдрийн тоглолт дууслаа. Бид нар ингээд гараад аюу гоё юм. Сайн нөгөө FT Island маань гарлаа. Ой, хай. Хаана нэси? Хай. Яг ард нь бүр ганцаараа аймар тэнэг юм шиг. Ой, Таржаагийн бичлэг. Ингээ хүмүүс ингээ ямар тайван бүх хүүхдүүд оюутнууд ингээд юу руу явах чинь? Ийшээ нөгөө оюутны гудамж руугаа очиж шоуцгаах гэж л явж явах шиг байна ерөнхийдөө. Тэгээ энэ сургуулиасаа гардаг хаалга нь ийшээгээ аймар их хүмүүс бараг 80% нь гарчаад байгаа юм гэхтэл ийм их байна. Одоо маргааш J Park, Jannabi, Long Shot гээд гурван артистууд ирнэ. Бүр маргааш бол бүр аймар ах юм шиг. Сая өнөөдөр азтай гоё дотор тал руу нь ороод үзчихлээ. Маргааш бол тэгж орж чадахгүй байх. Тэгээ маргааш гоё бичлэгээр үргэлжлүүлээ уулзцгаая. Day 2 ингээд дууслаа. За бүтнээр нь явлаа шүү. Hi guys. Хэдүүлээ өнөөдөр надтай хамт Чонбук их сургуулийн фестивал руу явцгаая. Өнөөдөр 3 дахь өдөр. За хоёр өмнөх бичлэгүүд дээр маань 2 1 2 дахь өдрийн бичлэгүүд гарсан байх. Өнөөдөр J Park, Long Shot, нэг нь хэн билээ? Jannabi. Jannabi гээд гурван хүн ирнэ. Тэгээд азтай бол өчигдрийнх шиг урд очино, азгүй бол хойноос давхар ингээд layer хийж өмсдөг байхгүй юу? Тэгээд ийм давхар За. давхар ингээд миний бөгжнүүдийг харуул. За гутлаа нэг хуцанд харлаа. За одоо бүгж явъя даа. А бөгж харах юм. Юу чи бараг зүүн бэлэн талаанд орлоо. Энд нэг хаалтай юм шиг. Тийм байна. Ийм байна. Бүгдээрээ. Тэгээ ийм цүнх нь хүртэл ийм аймар олон юмтай. Өчигдрийн удал нэг иймэрхүү явж байсан даа. Лабубу. Йоо мөн үү? Сингапуроос авсан лабубу. Хөрхнөө. Аа, яса. Аа. Юу юм аа? Яса. Яса дууссан юм уу? Юу гэсэн? Хичээгээ юу гэсэн? Day 3. Let's go. 총학생회 강준원 총학생 회장님께서 직접 도와주시겠습니다. 박수 부탁드립니다. 먼저 우수상 팀 발표를 하겠습니다. Одоо нөгөө нэг юу юм бэ? А гурван хамтлаг дуучид ирэх болоогүй. Эхний нөгөө бүжгийн тэмцээнүүд нь явагдаж байгаа юм байна. Окей. Тэгээд Йоо яа энэ өнөөдөр ямар яа. Чи одоо даарахгүй юу? Даарсан даа. Арай даараа байж байна яа. Та YouTube-д орж байгаа шүү. Би та чичлээ гэж. Hello, Жижинара. За. За гал гал. Манай хоёр хөөрхөн дүү орсон. Аа. Йоо, бөлөө ирсэн. Наа чи бэлэг бэлэг. Орхон гэж харлаа. Үгүй наа чи та мэдэхгүй Манай бодог дүү. Би энэ дор Instagram-ыг биччихээ. Follow, share. Тэгээд single аа. Намайг од болохоор. Аа. Нэмж. Энэ маань нэмж. Би аймар өндөр юм доош доош. Би Instagram нэг бичиж single. Follow follow. Аа. Маа Жижинара эгч үнэхээр хөөрхөн харагдаж байна. За тийм байна. Энэ миний ингээд манай энэ гурав шүү дээ. Миний outfit ерөөсөө ойлгохгүй байхгүй юу? За за алуу. Ана outfit яа 10-аас хэдэн оноо өгье. За 10-аас хэдэн оноо өгөө. Аа. Юус яг нөө нэг Coachella-д явж байгаа юм шиг. Йоо за өнөөдөр 3 дахь өдөр тэгсэн чинь нөгөө нэг эхний өдөр байсан юм хоолны хэсэг пими авдаг хэсэг дээр ингээ аймар оочертой. Ийм аймар оочертой. Пими за бид хэд ингээ явахаар Уянга ирсэн. Аа. Одоо эдгээр бид нар хэдүүлээ болсон бэ? Бараг 10 болж байгаа юм шүү. 10 болж байна. Одоо сайн байна уу? Сайн байна уу? За явсан явсан. Явсан явсан. Одоо дахиад нэг гишүүнээ олоод ирлээ. Хөө энийг жоохон өндрөөр яриад бичээд байгаа. А тэглээ. Аа. Арай өдрөөр 80. 모르는 사람 없지. За намайг ашиглаас. 알진 20 мянган хүнтэй шоужин аа 잔나비 전북대. Хөөс сэтгэл догдолсон биш. Харин. Аа би 듣기 쉬운 마음이야. 당신도 슬플 것 같아요. 다른 길 없는 외로움 같이. 나의 자라나는 마음을 못 본 채 꺾어버릴 수 없는 미련 남길 바에 그리워 아픈 게 나. За, хүслээ ирсэн. Яа. Манай рекламын хамтрагч ирсэн. Аа. За, одоо бид нар ална. Одоо J Park ирнэ. Бид хэд одоо орох гэж байна. Жанна би дуусах гэнэ. За, манай нөгөө ухаантай найз энэ шоуд явж шүү. Шоуд явж шүү. За, сайн байцгаана YouTube-ийнхаа. Аа. Энэ бол аа. Энэ бол Хэрхэн 70 хоногийн дотор 30 сая төгрөг хийх вэ? Наа чи яв шүү. Наа чи яв. Төөгөөгүйгээр энэ тэр гэж. Төөгүйгээр одоо бид нар заяа үнэгүй яаж J Park үзэх вэ гэдэг бичлэг шүү. Аа, үнэгүй яаж Солонгос J Park үзэх вэ? Энэ их амархан хашаад авч орно Чи гэ. гоё байвал Монгол руу явуул. Тэр их This for show. It's not for show. This for show, show. It's not for show. This for show, show. 잠깐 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 잠깐. 잠깐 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 여기까지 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 여기까지. 아, 다른 거 더 들려주려고. 다른 거. 지금 좋아하시는 것 같은데. 다른 거. 왜 떼창을 안 해줘요? Can we take it? Everybody shoot. 2020 vision never lose. On the other side. One, two, three, blue. Let's go. 멈춰 있어서 go go 그러나 몰라 계속 go go 폐색이고 stupid 빼고 싶어 go go I like GTA election 쳐주면 다 해결해 바로 들어와 say no way 믿고 정확하게 일어서 대우 위, 올라가, 하늘 위, 대다시 know, 대우 위, you know. 전국대, let's go. Hey, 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 for sure, yeah, what you know, yeah. Yeah, we take it, everybody shoot. 2020 vision never lose. She don't never show the other side. Okay. It's the truth, and my legends never die. Show it to the one time. 여러분, 이렇게 Монгол J Park очсон байх юм бол бид хэд явуулсан шүү. За, бид нар одоо энэ тест хийгээд Чомбогтой IQ дээр тест хийгээ заяа. Тест хийгээд гоё явна шууд Явуулаа. Монгол явуулаа. Аа, Long shot. Long shot. Өө за юутай юутай Жанна бид тэнд хамт явуулаа. Аа. Тэр очсон байх юм бол бид хэд баярлаарай. тий. 보고 싶어. Say what? Hey, love yeah. Where are my 전북대 sexy ladies at? Гэрэл гэрэл өгөөч. Сандал хэдэн к вэ? 40 к. Аа. За, 130 к. 40 к. За, тэлээ тэлээ. Тэлээ болохоор найзаа. Найзын Бэлгийн зам гэх. Бэлгийн зам, за эмэг эмэг. Эмэг болохоор манай бас бэлгийн зам ээж өгсөн. За утас. Манай за утас сая хэдэн зуу лээ? Мэдэхгүй байна. iPhone 16. 17. 17 юм уу? Sorry. Үгүй 17. Энэ chain нь болохоор ажил хийж аваад олсон. За тэр жаах. За. Энэ болохоор бэлгийн зам бас. Бэлгийн зам. Энэ нөгөө нэг TikTok хийх шууд мэ наацдаг. За тийм үсээ болохоор 30 мянган шампанаар угаасан. За номж орсон шууд номж орсон. За хэд юм бэ? Jacket. Хүнийх их өгсөн ба бэлгийн зам. За энэ хаанаас хэдээс авсан бэ? Энийг гэгсэн хэмжээгээр 30-аар авсан байхаа. За энэ топ хамт. Аа за. Энэ хамт топ. Аа за юу бэ? Vintage. Vintage. Энэ 7000-аар авсан. 7000. За. За энэ гутлыг анх чонжууд ирээд 55-аар авч ирсэн юм байна. За өө. За цүнх. Энэ бас vintage. Өө морч авчихсан. 15-аар авчихсан нэг. За. За орсон. За утас. Монголоос 15 сая 500-аар авчихсан юм байна. За за орсон. Биш орсон. Outfit-ийг өөрөө. За яхан бэ чи минийх чи. За. За үлдээ үлдээ. Надад шүр хүний байхгүй дээ. Энийг би найзаас авсан. Хүний юм байхгүй дээ. Өөр юм байх. Энэ яг 80 заяа. 80 80 к гинэ. Хонгоос авсан. За. Энэ бас бараг 100 муу хаа. За. Хонгоос авсан бас. За. Энэ яг хуу Daiso-гоос 5-аар авсан. Энэ ингээд 20. За. Тэгээд энэ ингээд 200. 200. Вэ хамгийн үнэтэй нь шүү дээ. Удаж та. Хамгийн энэ хэзээ хэлэхзээ. За утас Тэгээд 5000. 5000. Энийг яг Монгол мөнгөөр нэг сая маяар л авчихсан. Аа. Тэгээ маа найз хүний зураг. Аа за нарийн зураг байна. За. Энэ шивээс мивээс хэлэх юм уу? Шивээс мивээсээ нэг бүрчлэг хэлнэ штэ. Энэ ингээ 200 ингээд энэтэй нийлээд 200 шүү. Аа энэтэй аа за. Энэ дээр ч гэсэн шивээс. Хэн бэ? Оо dog shot. Dog shot. За dog shot ирсэн. Богчээ. Аа. Long shot, long shot, long shot, long. 여러분 감사합니다. 사랑합니다. 우리 사진 하나만 더 찍을 수 있어요? 사진. За ингээд сүүлийн өдөр ингээд дуусч байна. Урд өдөр дуусч байна. J Park одоо ингээд гарч байна. Бид нар эрт гарахгүй бол ингээд бөө түгжрэл авсан. Тийм учраас бид нар яг ингээд баяртай гэж байхад нь зэрэгцээд ингээд гарч байна. Тэгвэл бүр аймар энд бараг 20 30 мянган хүн цуглдсан байх шиг байна.